За та бүдгийн өдрийн амраг ирээ. Тэгэд энэ төсөв үрэний мэдгэл сая бас бүгдөө гүшүүний асуултад зөндөл гарлаа л да. Тэгэд 6 сард батлсан байгаа. 6 сард батлахад бол жишээлбэл төсвийн нийт зарлагын дээд хэмжээ 31.3 их найд гэж байгаа тий. Гэтэл одоо 2-3 сарын дараа 35.7 гэдэг ингээд ороод ирсэн бүхэл бүтэн 5 их найдаар гэж бид нэр яриад байгаа. За тэгээд энэ төсвийн хүрээний мэдэгдэлд байгаа энэ тоо одоо энэ төсвдэр байгаа энэ тоотой зөрөөд ээн л да. Энэ одоо төсөв гэх юм уу энэ юу гэдэг төсвийн энэ ном дээр 77 дугаар хуудсан дээр бол жишээлбэлийн суур зарлага нь 32.1 их найд гэж байгаа. Нөгөө бидний сая бөө юм болж төсвийн доктортой байдлын хуулиндаа өөрчлөлт оруулж шаардлага өөрчлөлтний дагуу энэ ийм болсон байгаа 32.1 гэдэг. А гэтэл энэ ч нэ болохоор 31.9 гэдэг. Тэр энэ зөрүү чи одоо ямар очиртай болоо ингээд ийм том зөрүү эн чинь бас л баггүй зөрүү штэ. Нэг их найд гаруй. Тэр энэ ингэж зүрж байгаа нь ямар очиртай болоо. За хоёрдугаарт дахиад нөгөө төсвийн доктортой байдлын тухай хуулийн 19.9-д байгаа тий. 25 оны 1 сарын 1-ээс төсвийн тэнцэл дотоодын нийт бүтээгдэхүүний 2-оос илүүгүй хувьтай тэнцэнэ гэдэг. Гэтэл энэ дээр бол одоо бас л энэ оо номын гэх юм уу хавсралтад эн чинь арай өөр буюу илүү гарчаад яваад ах юм. Төсвийн тэнцэл нь 2.3 гээд оо 3 хувиар илүү гарцсан. Тэгээ эн чинь бас л баггүй мөнгө нөгөө 1.9 их найдын одоо алдагдалтайгаа алдагдлаасаа тооцох юм бол бараг 58 тэрбум төгрөг юм уу. За тэгээ нэгдсэн төсвийн суур тэнцэл нь бас ингээд 1 хувиар илүү гарцсан. Ингээд өөд өдөөсөө харсан хоёр хуудсан дээр хоёр өөр тоо ингээд яваад ах юм л та. Тэгээд энэ зөрүүнүүд юу нь бас ямар очиртай байд юм болоо гэд. Тэгээ энэ яг одоо нэг ингээд гаргаж ирээл ган төмөр дарга нэг ингээд дураараа цохоогоо хийгээд байгаа юм байхгүй л дээ. Тэгэл юм л яхаар одоо ярихаар нөгөө хойдлын бороо уух шиг шаху юм болох гээд байна л да. Ган төмөр даргалуул дайраад. Гэтэл угаасаа энэ улсын төсвийн зардал эдгэр чи ерөөсө бүхэлдээ л жил болгон бүр асар ихээр нэмэгдээд явж байгаа. Төсвийн хүрээний мэдгэлээч гэсэн энэ шийдэл 22 онд улсын төсвийн нийт зардал 18.2 байсан. Гэтэл 23 онд 22.5, 24 онд бүр 30.5 гэдээ бүр 8 их найдаар ингэ нэмээ яваад байгаа. Тэртээ тэргүй энэ өмнөх он жилүүдэд ч гэсэн ингэж явж ирсэн. Тэгээ энэ удаад бол яг хуу 5 их найдаар ингэ нэмэгдээд ороод ирж байна л дээ. Тэгэхээр энэ баримт бичгүүдэд байгаа энэ зөрүүтэй тоонууч ямар учиртай болоо. За сая Дэлхийн банк бол Монголын эдийн засгийн өсөлтийг арай багаар харж байгааг ярьсан. Тэгэхээр магадгүй эдийн засгийн өсөлт дотооны нийт бүтээгдэхүүний өсөлт бага болоод ирэх юм бол энэ нөгөө бидний төсвийн хүрээний мэдгэлд заасан энэ зүйлүүч өөрчлөгдөж зөрөөд эхлэх юм шүү гэсэн тийм одоо бараг л аяс харагдаад байна. Тэгэл дандаа л ерөөсөө энэ нөгөө мөчлөг сөрсөн дагсан гэж нэг эдийн засгч байнга ярьдаг. Тэ энийг ерөөсөө дандаа л энийг ерөөсөө нэг өөрчлөхгүй юм уу? Мөнгө их орж байгаа үедээ нэг жаахан хадгалах барих гэдэг юм уу? Тим юма хийхгүй юм уу? Байгагийнхын хэрээр үрж хаяа дээрэс нь ингээ зээл аваад явуудах юм. Тэгээд дээрэс нь уг нь энэ бүх хуйлуудад чинь төсвийн үрэний мэдгэдэлтэй нийцүүлж төсвөө боловсруулах нь батлна гэдээ байгаа шүү дээ. Гэтэл бараг эсэргээрээ төсвөө боловсруулчаад тэгээд тэр төсөв гийнхаа дагуу ямар зээл авах, яах хийхээ ингэж тусгачаад тэрнийхээ дагуу бараг энэ төсвийн үрэний А баярмагш шүү. Нарийн сав уншиж асуултууд асууж байна. Ган төмөр сайд хариулах уу? За ган төмөр сайд хариулъя. А ер нь энэ төсвийн хүрээний мэдгэлийн үзүүлэлтүүд өргөн барьсан төсөвтэй болоо өргөн барьсан төсвийг батлахтай хүрээнийхээ мэдгэлдэр байгаа тоогоор батлах хэрэгтэй. Тэгэхээр энэ тийм хилцүүлгийн шатраатай учраас ингэж батлагдана. Ер нь тооны зөрүү бол байхгүй гэж би өөртөө харж байна. Үнэхээр байх юм бол тэрийг засаад батлах нь бол бидний үүрэг. Ер нь ийм. За яг бид нар бол ингээ хөгжлийн төлөө алхаад байгаа юм. Магадгүй 10 тэрбум 10 одоо мянган долларын улстай болно гэдээ ингээ нэг зоригтой алхахыг алхаж байгаа. Түүнээс бас засгийн газар бол хямгтдаг, их хурл бол тэлдэг.
имэл уламжлалтай шүү дээ. Засгийг сангийн яам бол хямгддаг. А их хурлын гишүүд бол мөнгө тавь гэж шахдаг. Ард түмэн шаардж байна. А жоохон хөгжигээд явахаар байр одоо ингэ байрлална гэж солигчд. Гишүүд нөгөө сангийн яамны дүрд ороод, валютын сангийн дүрд ороод, а бид нар болохоор гишүүдийн дүрд ороод ингэ улсаа хөгжүүлээ л та. Ард түмэн ядуу байна гэдэг ийм өөр хандлага руу орчоод байна л та. Тийм учраас гишүүд маань яг улс орныхоо хөгжлийг юу бодож, улс орн маань 4 жилийн дараа ямар хөгжилд очих. А өнөөдөр Баярмаа гишүүний хэлж байгаа та санал нэг байна. Төсөв тэлж байгаа. Урсгал зардал бол үнэхээр тэлцсэн. Тийм учраас зардлын реформыг хэдүүлээ 25 онд талтлаасаа ажлын хэсэг гаргаад ажиллая гэдэг ийм л санал санаачлагатай байгаа. Бид 8 сарын 30-нд байхад тотглоо батлсан. 9 сарын 1-нд төсвөө өргөн барих хэвээр. Хуулиа ингээд өнгөрсөн 100 ийм хууль хийцэн. Уг нь бол 10 сарын 1-нд төсөв өргөн барьдаг байлаа л. Хэрвээ 10 сарын 1-нд төсөв өргөн барьж исэн бол бид нар энэ суурь зардал дээр тодорхой шийдлүүд гаргахын төлөө ажиллах тийм цаг хугацаа их хурлд болоод засгийн газарт байх байсан болов уу гэж би харж байгаа. А тэгвэл бид нар энэ урсгал зардал өөрө буруу байна гэж хэлж байгаа хэрэг биш шүү. Тэлж байгаа явдал нь өөрөө одоо юу гэдэг нь сайн дураараа төсвийн урсгал зардлыг тэлж байгаа хэрэг энд байхгүй. Жишээлбэл дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа төсвийн урсгал зардал 24 онд 28% байсан бол 25 онд 27% болж 1% буурч байгаа. Магадгүй энэ цаашаага 2%, 4% буураад явах нь бол чухал байгаа. Чухал байна. А нөгөө талдаа бид нар бол жавхлан сайд үг аваад саяны нөгөө зөрүү тоонуудыг те нэлээд тайлбарлаад ярих байх гэж бодож байна. А нөгөө талдаа бидрийн одоо өргөн барьж байгаа төсвийн хүрээний мэдэгдэлд ямар нэгэн байдлаар тооны зөрүү байхгүй. А өргөн барьсан төсөв бол яг энтэйгээ уялдаж гарч байгаа шүү гэдгийг хэлмээр. Баярлалаа.